Оройн дөрөв ирэх үзэгчтэй энэ 7 хоногийн Defacto Тойм нэвтрүүлгийг эхлэхэд бэлэн болоод байна. Студиуд энэ 7 хоногийн голлох үйл явдлуудыг тоймлог хүргэхээр эдийн засагч дорж ханд ажиллаж байна. Танд энэ оройн дөрөв. Оройн дөрөв. За тэгэхээр бид тухайн 7 хоногийн хамгийн чухал 3 сэдвийг авч мэдээлэл хүргэдэг. Энэ 7 хоногийнхоо сэдвүүдтэй танилцъя. 2019 оны төслийн онцлог нь юу вэ? Авилгатай тэмцэх газраас стандарт банкны хэрэгээр 5 үнийг шалгаж байна. Долларын ханш өссөөр сүүлийн 7 хоногийн дотор 2225-аас 2560 боллоо. Тэгэхээр бидний хамгийн ихний онцолж байгаа сэдэв бол 2019 оны нэгдсэн төсвийг улсын хуралд бол өргөн барьсан байгаа. Тэгэхээр та яг энэ төсвийн төслийг төсөлтөнд танилцсан бах. Та том зургаар нь энэ төслийн онцлогийг нь юу гэж харж байна вэ? За тэгэхээр 2019 оны төслийг бол ямар ч байсан цаг хугацаанд засгийн газраас өргөн мэдүүллээ. Тэгэхээр хуулиараа бол 12 сарын 1-ний дотор улсын хурал хилцэж батлах ёстой. За энэ жилийн одоо хувьд бол одоо ялангуяа энэ одоо гадаад нөхцөл байдал бол жаахан өөр байна. Өөрөөр хэлэх юм бол энэ дэлхийн эдийн засаг маш олон тийм одоо шинэ содон тохиолдлууд бас бий болоод байна л да. Тэгээд дөнгөж саяхан олон улсын валютын сангийн нөгөө дэлхийн эдийн засгийн нөгөө тоом гэж гаргадаг байхгүй. Түүгээр бол 2019 онд бол нэлээд эрсдлүүд бий болох боломжтой байна гэж дэлхийн эдийн засгийг 0.2 пунктаар буулгасан байна. Өсөлтийг нь. Тий. Америкийн эдийн засгийн өсөлтийг бас 0.2%-аар, Хятадын эдийн засгийн өсөлтийг бас 0.2. Энэ чинь нөгөө дэлхийд дээр байдаг хамгийн том эдийн засаг шүү дээ. Тий. Тэгээд тэрнтэй холбоотойгоор нөгөө бид нар чинь дэлхийдээ холбогдсон улс байдаг болохоор гадаад эдийн засгийн орчин маань бас ямар байх вэ гэдэг асуулын нэмэг бас гараад ирж байгаа юм бол та. Тэгэхээр ер нь бол гадаад худалдаа одоогоор бол доктортой байна. Гэхдээ 2019 онд бол одоо жаахан өөрчлөлт болж орох нь бол тодорхой байна. За үүнтэй холбоотойгоор бол 19 оны төсвийг бол сангийн амнаас нэлээд сайн базаж одоо их хурд танилцуулсан болов уу гэж ойлголоо. Ялангуяа 5 дахь өдрийн сангийн сайдын мэдээллийг бол сонсон. Яг бодиттой яг тоонууд нь бол миний гар дээр бол байхгүй байна. Тэгээ эх 7 хоногт их хурал дээр хилцэгдэх үедээ олон нийтэд ил болох болов уу гэж бодож байна. Тэгэхээр яг хав тодорхой нэг 2-3 үзүүлэлт байна. Тэгээ хамгийн сайн зүйл нь юу вэ гэхээр төсвийн сахилга бат байна. Төсвийн сахилга батыг бол цаашаа бэхжүүлэх чиглэлээр засгийн газар ажиллаж байгаа нь маш сайн хэрэг. Ялангуяа олон улсын валютын сантай зөвшөөрөлдсөн тэр хөтөлбөрийнхаа хүрээнд бол ажил хийгдэж байна. Тэгээ үр дүнд нь бол энэ 2019 оны төсвийн алдагдал дотоодын бүтээгдэхүүний 5.4% тэнцүү байхаар байна. Энэ жилийн хувьд хүлээж байгааг үүсгэл бол 8%. За өмнөх жил бол 9.5. Тэгээ бүр 10 хэд байсан шүү дээ. Тэгэхээр энэ маань өөрөө ингэ буугаад байгаа сайн үзүүлэлт нэг. За хоёрдугаарт өрийн одоо хэмжээ байдаг тий. Тэгэхээр одоо өрийн хэмжээ бол энэ эх жилийн төсвээр бол дотоодын бүтээгдэхүүний 55.3%-аар туссан байна. За энэ бол төсвийн доктортой ажиллагааны тухай хуулийн тусгай шаардлага гэж байна. Тэр шаардлагаар бол 75%-аас доош байх хэрэгтэй дотоодын бүтээгдэхүүний одоо өнөөгийн үн цэнээр илэрхийлсэн дүнгээр. За төсвийн алдагдал бол 6.9%-аас доош байх хэрэгтэй. Тэгээ энэ мэтчлийн сайн үзүүлэлтүүд бол байна. Нэгтээ яг хав асуулын тэмдэг бас байна л да. Одоо хорлого бол нэлээд өссөн байна. Гэтэл зардал бас ингээд яг адилхан давхар өсчихсөн байна. Тэгэхээр энэ бас цааталт нь ямар арга хэрэгслүүдийг, ямар арга хэмжээнүүдийг санхүүжүүлж байна гэдэг нь бид тоог нь харж байгаа ярих хэрэгтэй байна. Тэгэхээр бол 19 оны төсвийн хүрээний мэдэгдлээсээ яг энэ төслийн одоо төсвийн төсөл нь орлогыгоо 800 орчим тэрбум төгрөгөөр зардлаа 600 орчим тэрбумаар нэмэгдүүлсэн байгаа. Тэгэхээр яг энэ нь юунд зориулагдах мөнгийг ингээд нэмсэн болоо. За над байгаа мэдээлэлээр бол эх жилийн бүтээн байгуулалтуудыг бол нэлээд явуулахаар юм байна. Төсвийн хөрөнгө оруулалтыг бол өмнөх онтой харьцуулбал 2 дахин өсгөж байгаа юм байна. Тэгээд үндсэндээ бол томоохон төсөл арга хэмжээнүүдийг бол санхүүжүүлэхээр гэрээ хэлцээр бол байгуулчаад байна тийм ээ. Гансамтас босруулах үйлдвэр, за дээрээс нь цэвэрлэх байгууламж,
Дээрээс бас нэлээд олон тийм замын төслүүд бас яригдчихэ. Тэгээ бодвол бас нэлээд олон аймаг орон нутагт сургууль цэцэрлэгийн барилгын асуудлуудыг бас барих байх л та тийм ээ. Тэгэхээр үүнтэй холбоотой болов уу гэж дотроо бол таамаглаж байна. Яг хоо сангийн сайдын мэдээлэлээс бол 1.3 их найт төгрөгийг гадаадын зээл тусламжийн одоо их усаар зарцуулна. Энэ бол өмнөх дүнгээс 2 дахин их дүн гэж тийм. Тэгээд үндсэндээ бол би бол энийг сайн үзүүлэлт гэж харж байгаа. Яагаад гэвэл бид урсгал зардал бол ингээд барьж чаддаггүй тийм цалин дэвтгэрээ өсөвдөг. Гэтэл үр дүнд нь хөрөнгө оруулалтаа дандаа зарцааж идэг. Манай одоо нийт зарцуулж байгаа 100 төгрөг болгоны 20 төгрөг нь хөрөнгө оруулалт явдаг тийм. 80 төгрөгийг нь бол бид нар идээд уугаад дуусгацдаг. Тэгэхээр 20 төгрөгөөр бид нар ирээдүйдээ хөрөнгө оруулалт хийдэг юм үндэстэн байхгүй. Тэгэхээр үүнийг өсгөнө гэдэг бол агуулгах талаас нь бол зүйтэй. Гэхдээ одоо хөрөнгөтэй бол тий. Хөрөнгө оруулалтын үр өгөөж талаас нь маань чинь дэлхийд маш их доогоор явдсан шүү дээ. Тий. Австралийн үндэсний их сургуулийн судалгаагаар бол бараг нодон жил бол хамгийн доогоор үзүүлэлт явж ирсэн. Тэгээд үүнээс хүндлээд хэлэх юм бол бид нөгөө улс төрийн системээс болоод энэ нэг жижигхэн тойроглууд 76 гишүүд нь ингээд хөрөнгө оруулалт татгаас болоод үр ашиггүй байх объектуудыг авчиад барьцдаг, цемент зуучдаг, тэрэндээ авчиад цахилгаан тий дээрээс нь дулаан ингээд баахан урсгал зардлуудыг авчиад овоолцдог болохоор тэр нь бол мөнхийн зардлууд. Тэгээ үр дүнд нь тэр нэг объект дотор одоо 600 хүүхэд тийм үү тэг 300 хүүхэд сурах хэрэгтэй байсан бол 100 хүүхэд сурдагч байдаг юм уу. Гэтэл Улаанбаатар хотод болохоор хүүхдүүд нь 50 60-аараа ингээд нэг ингээд сууж идэг. Тэгээ ийм нэг үр ашиггүй улс төрийн системээс болоод хөрөнгө оруулалтын үр өгөөж маш муу байдаг байхгүй. Тэгээ энийгээ сангийн яам яаж тооцсон юм байгаа, засгийн газар яаж харж байгаа юм байгаа тийм ээ. Эх 7 оноос илүү мэдээллүүд ил өрөнгө болох бах. Тэгэхээр 19 оны 1-р сараас эхлээд татврын багц зөвлөлт хэрэгжиж эхэлнэ гэж байгаа. Тэгэхээр яг энэ төсвийн төсөлдөр болохоор энэ татврын багц хууль нь хэрэгжиж эхэлснээр эдийн засгийн идэвхжлийг нэмнэ гэж харж байгаа юм байна. Энэ хэр боломжтой вэ? За ер нь бол татврын багц хуулийг өргөн барьсан зарим хуулиуд нь бол батлагдсан, зарим нь намрын чуулганаар бол батлах хэрэгтэй. Яагаад вэ гэд тэгэхээр манай татврын байгууллагуудын энэ нөгөө чадварыг бэхжүүлэх маш шаардлага бол байна. Татврын системийг өөрийг маш хэлбэрхэн ойлгомжтой болох хэрэгтэй. Тэгээд дээрээс нь татврынхаа яг нөгөө ажлын байр болгож байгаа тэр хэсэг дээр татврын хөнгөлөлтийг урамшууллыг үзүүлэх замаар татврынхаа суурийг өргөдөх хэрэгтэй байхгүй. Тэгэхээр ийм нэг 3 үндслээр бол татврын багц хуулийн төсөл одоо санаачлагдаад зарим нь батлагдаад явж байгаа гэж ойлгож байгаа. За бас нэг томоохон үндсэл бол бид нар чи одоо нэг төлбөрийн балансын хямралд ороод тэрнээс гарч хамжаагүй явж штэ тийм ээ. Тэгэхээр нэг гадаадын хөрөнгө оруулалт маань 4-5 тэрбум байсан бол одоо тэрбум хүрэхгүй орчим хэмжээнд бол явж байна тийм. Сайн айхтар өсөхгүй байна. За нэг оюутлогоон нэг гүний уурхай хөрөнгө оруулалт гээл нэг 300-400 сая долларын л хөрөнгө оруулалт энэ жил харагдчихсан тийм. Өөр бол айхтар өсөлт бол байхгүй. Тэгэхээр хэрэгчлэлийг бол аль болох гадны хөрөнгө оруулалтыг одоо улстай чиглүүлсэн тэдэнд бас ингээд бизнес эрхлэх боломжтой орчныг бол бий болгоход анхаарал зүйтэй. Үүний хүрээнд бол энэ татврын багц хууль аж ахуйн явдлын албан татвар тийм ээ. За мөн уул уурхайн бизнестэй холбоотой бас татварууд дээр нэлээд олон зохицуултууд орсон болов уу гэж бодож байгаа. За ажлын байрыг бий болгох чиглэлээр бол жижиг дунд үйлдвэр эрхэлдэг одоо 1.5 тэрбум төгрөг хүртэл орлоготой тийм аж ахуйн нэгжүүдийн орлогын албан татврыг бол 1% болохоор тийм байгаа. Төсөл цуцсан байгаа. Энэ бол маш зөв үзүүлэлттэй. За тэгэхээр яг 2019 оны төсвийн төслийн яг ерөнхий мэдээллийг хүргэх гэдэг юм байна. Бидний дараагийн онцолж байгаа 2 дахь сэдэв байх юм бол яг эрдэнэт үйлдвэртэй холбоотой сэдэв байна л да. Тэгэхээр энэ 7 хоногт яаж байгаа вэ гэхээр алхтаа тэмцэх газраас Smart банкны хэрэгээр бол 5 үнийг шалгаж байгаа гэсэн. Just Group-ийн захирал Батхүү, захирал асан Батхүү, Эрдэнэт үйлдвэрийн захирал асан Ган зориг нарын 5 хүн гэж байгаа. Тэгэхээр өнгөрсөн 7 хоногт бол Эрдэнэт үйлдвэрийн 49%-ийг засгийн газар өөрийн эзэмшилтэд өөртөө шилжүүлсэн хууль бус гэсэн шүүхийн шийдвэр гарцсан. Харин энэ 7 хоногт болохоор алхтаа тэмцэх газраас энэ 5 үнийг шалгаж байгаа юм байна. Тэгэхээр ер нь яг энэ Эрдэнэтийн ирэг дээр юу болоод байгаа юм бэ? Зөв. Тэгэхээр Эрдэнэтийн асуудал нэг 2 хэсэг байна тийм ээ. Энийг бүгдээрээ салгаж ойлгох хэрэгтэй. За би бол ингээд хөндлөнгийн эдийн засгийн хувьд бол өөрийнхөө одоо төвлөлтийг өгмөр байгаа юм л та. Тэгээ бас өмнө нь бас олон улсын гэрээ хэлцээр дээр бас нэг 10 гаруй жил ажиллаж байсан туршлага бас байна.
Тэгэхээр хүүхд түүхээс аваад үзэх юм бол энэ 2016 оны сонгуулиас өмнө бид 49% асуудал гарч ирсэн. Тэгээд 49% асуудал эхлээд ярьчээ дараа нь 51% дээр ямар асуудал үүсэж байгаа. Тэгээд зохицоороо бид нар ямар гаргалгаа байна гэдэг ярих хэрэгтэй байна та тийм ээ. Тэгэхээр одоо ер нь бол аж ахуй нэгж хувийн секторт бол төрийн өмчийг одоо шилжүүлэх нь бол зөв, бизнесийг дэмжих нь бол зөв. Бид бол зах зээлийн эдийн засгийг баримжуулж явж байгаа. Тийм болохоор тэр чиглэл рүү бол эдийн засгийн хувьд бол дэмжиж байгаа. Гэхдээ Монгол улс чинь хуультай холбогдох хууль процессын дагуу бол явсан бол энэ зөв. Гэтэл тэрийг зөрчөөд явсан бол энэ биш. Энэ бол хулгай аахгүй. Тий. Тэгэхээр 2016 оны сонгуулийн өмнө засгийн газар шийдвэрээ гаргасан. Тэгээд шийдвэрээ гаргахдаа Монгол улсын одоо олон улсын тухайны гэрээ хэлцээрээр конвенцийг зохицуулсан хуулиар болохоор одоо альва одоо улсыг төлөөлж тэ олон улсын гэрээ байгуулж байгаа тохиолдолд бол тэрийг засгийн газар гүйцэтгэх нь харин улсын хурал бол хэлэлцэн баталж чиглэлийн өгнө гэсэн юм тодорхой заалтаа байна. Тэ. Тэгэхээр Эрдэнэт үйлдвэр маань өөрөө Монголын болоод Оросын холбооны улсын одоо хамтын эзэмшил. Тэгээ тэр нь бол хамтын гэрээгээр зохицуулагддаг. Тэр гэрээ нь бол олон улсын гэрээний түвшинд авч үзэгдэх ийм л гэрээ байхгүй. Тэгээ бид одоо татврын асуудал ярьдаг. Тендерээ та нар нийтлэлтэй зарлаачаа гэдгээр уучлаарай сангийн яамныхаа, уучлаарай засгийн газраа, уучлаарай тий бид бол олон улсын гэрээгээр явдаг болохоос ш танаа дотоодын гэрээгээр бол зохицуулагдахгүй гэдэг. Маш олон жил бол эндээс бултаж явсан. Ийм л байгууллаа шүү дээ. Гэтэл яг ингээд олон улсын гэрээгээ хэрэгжүүлээд түүнийг ашиглах болохоор тий тэр бол хамаагүй гэсэн байдлаар хандж байгаа нь бол буруу. Өөрөөр хэлэх юм бол их хурлаар орж засгийн газар асуудлаа танилцуулаагүйгээс шалтгаалаад их хурл дуур мэдэн одоо шийдвэр гаргаад хувийн секторт өгсөн өөрөө бол буруу шийдвэр. Энийг бол буцаах хэрэгтэй. Нэг залруулах хэрэгтэй. Хэдийгээр энэ одоо 2 жил дараалан шүүхээр явж дээд шүүхээр асуудал нь шийдэгсэн ч гэлээ гэсэн Монгол хүний хувьд эдийн засгч хүний хувьд энэ бол зөв зүйтэй зүйл биш л гэдэгт ийм байр суурьтай байгаа. Хоёрдугаар бас нэг асуудал нь над байгаа мэдээлэлээр болохоор олон улсын гэрээг ингээд байгууллага тэнд төлөөлж байгуулдаг юм бэ гэдэг. Тэгэхээр засгийн газрыг төлөөлж байгуулдаг тийм үү? Засгийн газар нь бол одоо харилцсан бие биендээ нот бичиг солилцдог. Гэтэл энэ процесс бас хийгдэг байна. Өөрөөр хэлэх юм бол тэнд Оросын албаны улсын нэг компани Монголын засгийн газарт бичиг өгöd тэрэн дээр үндэслэл шийдвэр гаргачихсан юм процесс байна. Тэгэхээр энийгээ бид нар бүр эхнээс нь засаг залруулад хууль дүрмийн дагуу ингээд явах хэрэгтэй. За ингэж явсны дараа бол харин ямар хэлбэрээр энэ улсын өмчийг тэ иргэдэд хувийн сектор шилжүүлэх вэ гэдэг бол дараагийн асуудал юм байна. Ер нь бол Эрдэнэт үйлдвэр бол үеийн үед бидний одоо төсвийг нуруундаа өөрч явсан. Бид үнэхээр талархаас өөр арга байхгүй тэ. Тэгээд дээрэс нь чи Монгол улсын баялаг нийт ард түмний өмч байхгүй. Тий. Тэгээд зэсийн үн бол бусад одоо түүхийн бүтээгдэхүүнтэй харьцуулах юм бол маш тогтвортой байдаг. Тогтвортой орлогыг бий болгож чаддаг. Тий. Тэгээд дээрэс нь эзэнт үйлдвэрч өөрөө Монголд байдаг үйлдвэртэй харьцуулах юм бол үйлдвэр шиг үйлдвэр байхгүй. Тий. Тэгэхээр энэ дээр бол бид бас анхаарах хэрэгтэй байнамаа. Харин хоёр дахь асуудал бол 512 сая доллар тийм ээ. Тэгэхээр 512 сая долларын хувьд ч гэсэн энэ бол 112 сая доллар тийм ээ. 112 сая хаа. Тий. 112 сая долларыг стандарт банкнаас хувь хүн эсвэл хуулийн этгээд зээл авъя гэд. Тэгээ төрийн өмчийн компаниас баталгаа гаргуулна гэдэг бол өөрөө байж болохгүй зүйл юм аа. Одоо төрийн өмчийн компани бол төрийн байгууллагын нэг хэсэг, засгийн газрын нэг хэсэг баггүй. Тэгэхээр засгийн газрын хувьд бол одоо альва нэгэн хувь этгээд эсвэл нэг компанид ингээд зээл өгөөд баталгаа гаргаад тий ингээд явдаг жишг бол олон улсад бол маш ховор тий. За маш онцгой тохиолдол бол байдаг. Энийг бол би онцгой тохиолдол гэж бас үзэхгүй байгаа. Нэг. Хоёрдугаарт альва одоо шийдвэрүүд бол засгийн газар гаргах ёстой. Гаргасан шийдвэрийг нь засгийн газрын байгууллага төрийн өмчийн хороонд баталгаажуулаад өдөрдмжийг бол одоо төрийн өмчийн компанид өгөх ёстой шүү дээ. Тэр процесс нь бас хийгдэг байна. Тэгэхээр энэ бас адилхан хулгай. Тэгээд энэ асуудлыг бол бид нар одоо шийтгэл хэрэгтэй. Гэтэл асуудал нь юу вэ гэдэг тэгэхээр бид стандарт банкнд
өөртөө энэ мөнгө төлөх ёстой. Мөнгө төлөх ёстой. Төлөхгүй ингээд удаад байх юм бол хүн цаашаа яваад байдаг тийм ээ. Чи бидний өөрсдийн асуудал байхгүй. Засаг суул байгаагийн авилгал хийх бол ямар хэмжээнд байгаагийн л үрдэн байхгүй. Тэгэхээр бид нэгэнт дүрм журм гэрээ олон улсын одоо зарчим гэж байдаг бол түүнийг дагаад Монгол улс бол Эрдэнэтээс тухайлбал төлбөрийг нь бол хийх хэрэгтэй. Харин дараа нь тэр мөнгийг хэрхэн олж авах вэ гэдгийг бол харин дотроо шийдэх хэрэгтэй. Миний ойлгож байгаагаар бол 112 сая доллар бол тий одоо хэсгийн хугацааны дотор алга болчихно гэж байхгүй байхгүй юу тий. Тэгэхээр тэр одоо зээл авсан Батхуу гэдэг хүн бол зээлтэй хөрөнгөтэй л багс тэрийг нь олж илрүүлэх хэрэгтэй. Дээрээс нь энэ асуудалд оролцсон, хууль зөрчсөн хүмүүст бүгд нь хайрцагтай тооцож энийг төлөвлөх арга хэмжээг тултал нь авах хэрэгтэй. Тэгээд эцэст нь би юу гэж хэлмээр байгаа юм бэ гэхээр аль нь ингээд бие биенээ асуудлыг жихэд нэг асуудал нь гарахлаар нөгөө асуудлыг дэврээж ард түмнийг ингээд мэдээллийг нь өөр тийшээ хандуулдаг. За дээрээс нь ингээд одоо хоорондоо ингээд бие биенийг энэ хоёр намын хэрэг барьж байгаа нөхдөд барьцаалаад ингээд цаашаа явах юм бол бид ямар нэгэн тэмдэрх юм бэ. Тэгээд Монгол улс ч маш их баялагтай. Энэ чинь хувийн секторууд бас менеж хийх боломж нь бага шүү дээ. Засаг орохоосоор аргагүй. Гэтэл засаг орохлоор ийм их хулгай яваад байхлаар чинь бид яаж итгэх юм бэ, тийм ээ. Тэгээд тэр хаалгаараа ялангуяа ийм одоо олон түмний өмчийг засгийн газрын өмчийг бол бид ерөөсөө л олон нийтийн өмчит компани болох хэрэгтэй. Паблик компани болох хэрэгтэй. Энийг хөрөнгөний биржээр дамжуулаад олон нийтэд нээлттэй ил тодор зарлах хэрэгтэй. Авъя гэж байгаа тэр Монголын зэс корпорац нь бол өөртөө саналаа гаргаад тэр журмаар нь бол авах хэрэгтэй. Тэгээ би ч гэсэн бас бид ч гэсэн бүгдээрээ бас аммаараа штэ. Тэ. Тэгэхээр энэ боломжийг гаргаж өгөх чиг ах өгөх чиглэлээр засгийн газраас тууштай ажиллах хэрэгтэй л гэж бодож байна. За. Тэгэхээр бидний дараагийн онцолж байгаа сэдв бол энэ долларын ханштай холбоотой мэдээлэл байна л да. Сүүлийн долларын ханш бол ингээд тасралтгүй өссөөр аваад сүүлийн 7 хоногийн тоог харахаар 2225-аас 2560 болсон байгаа байхгүй. Энэ 5 дахь өдрийн мэдээлэл. Тэгэхээр яагаад юу юм ингэж доллар нь өсөөд тэгээд энэ төгрөгийн сулраад байгаа юм бэ? Энд чинь ямар хортой юм бэ өөрөө? Тэгэхээр бас л би нөгөө түрүүчийн анхны хэлсэн дээр дэлхийн эдийн засгийн нөхцөл байдалтай бид нар бас уялдуулж харах хэрэгтэй л да. Би бол үндсэндээ бол хоёр хүчин зүйл байна гэж харж байгаа. Нэг нь гадаад хүчин зүйл, нөгөөх нь дотоод хүчин зүйл. Тэ гадаад хүчин зүйлийн хувьд бол түрүүн хэлсэн гадаад нөхцөл байдал бас докторгүй болж эхэлж байна. Тэгээд дээрэс нь энэ Америк хятадын худалдааны дайны асуудал бас энэ жил жингээ бас явлаа. Цаашаа бас хэр удаан хөгжүүлэх юм байгаа нэ 260 орчим тэрбум долларын одоо тарифын асуудлууд бие биендээ ингээд тавигдчихлаа. Тэгэхээр одоо энэ худалдааны асуудал бол Монгол улсад бол нөлөөлнө. Яагаад вэ гэхээр Монгол улс одоо түүхийн үед арга бүтээгдэхүүнтэй хятад бол экспортлоо хятад цаашаага дэлхийн бусад улсууд тухайлбал Америкт бол тодорхой хэмжээний экспорт хийдэг. Хэрвээ тэр экспорт одоо ямар нэгэн байдлаар ган дээр тухайлбал одоо импортын хориг Америк нэгдсэн улс тавих юм бол бидэрт бол нөлөөлнө. Энэ бол буурах магадлал бол байна. За хоёр дахь нь бол 2016 оноос хойш Америкийн эдийн засаг бол нэлээд их сэргсэн, идэвхжсэн. За Америкийн засгийн газраас бол төсвийн төлөх бодлогыг бол нэлээд их явуулсан. Үр дүнд нь бол эдийн засаг нэлээд эрчимцсэн. Одоо хит халах түвшин дээр явж байгаа. Дээрээс нь түүхэндээ байгаагүйгээр бас ажилгүйдлийн одоо ажлын байрны тоо нэмэгдсэн байна тийм ажилгүйдлийн түвшин бага байна. Тэгэхээр одоо цаашаага ингээд хит халаад тэгээд сүүлдээ нөгөө инфляц нь ингээд өсөд явах юм бол эн чинь Америк эдийн засагт эрсдэл болохоор өөр дүнд нь бол холбооны нөөцийн сангаас одоо 8 сараас ахуулаад нэлээд эрчимтэй бодлого явуулж байгаа юм л да. Тэ. Өөрөөр хэлэх юм бол Америк холбооны нөөцийн сан бол бодлогын хүүгээ 225 хүртэл өсгсөн баг. 15 оны сүүлээр чинь бараг 0.5% байсан шүү дээ. 7 жил шахуу маш доктортой байж байгаа. Тэгээ ерөнхийдөө ингээд бодлогын хүү бол ажмар өсөд байна. Тэгээ за 2% байгаа 225% байгаа. За энэ оны 12 сард бол 2.5%, эх жил бол 3% болгоно гэдэг зарлалцсан. Тэгэхээр үндсэндээ бол долларын ханш бол тэр хэмжээгээр бол чангарч байна. За үүний эсрэг бол дэлхийн маш олон валютууд бол
одоо суларч байгаа манай өмнөд хөршөөс ахуулаад тий хойд хөрш энэтхэг ялангуяа энэ хөгжиж байгаа эдийн засгуудын ханшууд бас суларч байгаа үнэ. За тэгэхээр ийм одоо хоёр бодтой гадаад хүчин зүйлс бол бидэрт бол нөлөөлж байна. Гадаад хүчин зүйл нь ямар хүчин зүйл вэ? Тийм. Тэгэхээр гэхдээ маш богино хугацаанд энэ процесс чинь бол ингээд жил гаруй ингээд амнаад явж штэ тийм ээ. Гэтэл яг л өдөртөө 7 хоногийн дотор 100-200 төгрөгөөр өсчдөг юм бэ гэдэг асуултын тэмдэг гарч ирж байгаа байхгүй юу. Тэгэхээр зөвхөн миний өөрийн одоо тооцоогоор бол яг өнөөдрийн өсөлтөнд нөлөөлж байгаа энэ гадаад хүчин зүйлийн нөлөөл гэхээсээ илүү дотоод хүчин зүйлийн нөлөөл өндөр байна. Тэгээд тоонуудаа хараад үзэх юм бол энэ жил одоо хувийн секторт олгосон зээлийн өсөлт бол маш өндөр байна банкудаас. Тэгээд бараг 35-40% байна. Нэг талаараа энэ бол зээлийн хөв болгож бизнесийг идэвхжүүлж байгаа нь зөв боловч нөгөө талаас энэ нөгөө төлбөрийн баланс тэ ханшин дээр дарамт болчихж байгаа. Өөрөөр хэлбэл зээл авсан хүмүүс тэрийгэ доллараар солиод урагшаага 90 гараад тэгээд тоног төхөөрөмж түүхийд аваад буцааж ирэхлээр долларын эрэлтийг өсгөж байгаа юм л зохиомжлоор тэ. Тэгээд энэ дотроо бол бас барилгын салбарууд бас нэлээд байна. Тоног төхөөрөмж бас нэлээд бага шиг байна. За хэрэглээний түвшин бол 20 орчим хувьтай бага шиг байна тий. Тэгэхээр би юу гэж хэлэх гээд байгаа юм бэ гэдэг. Тэгэхээр цаашаага энийг ингээд явуулаад байх юм бол энэ бол дарамт болно. Гэхдээ яг өнөөдрийн байдлаар бол Монголын одоо гадаад валютын нөөц бол боломжийн түвшинд байгаа. Олон улсын жишгээр бол импортын 6 сарын хэрэгцээг хангах түвшинд байх юм бол энэ хэвэн гэж үздэг. Манайхаа тэр түвшиндээ бол байна. 3 тэрбум доллар байна. Тэ. Гэтэл яагаад ийм огцон өсөд байна те? Нэг тэг юунаас болов вэ гэж судлаад үзэхлээр манай банкуд бас жоохон хариуцлагатай баймар байгаа. Тэ. Одоо ийм Америк Хятадын дайны сургаарч гэдэг юм уу те? Ер нь бол Америкийн бас холбооны нөөцийн сангийн гаргаж байгаа энэ одоо шийдвэрүүдээс үндэслээд ер нь бол доллар ирээдүйд бол чангарах юм байна гэсэн төсөөллөөр одоо огцом ингэж одоо валютын ханшийг өөрөгддөг. Өөрөөр хэлэх юм бол валют зарахгүй, солихгүй тэгээд валютыг долларыг ингээд нөөцлөдөг. Энэ байдлыг ингээд эхлүүлчихлээр тэр уусахаар юу вэ гэхээр одоо зээлтэй эсвэл одоо хадгаламжтай, төгрөгийн хадгаламжтай иргэд болоод компаниуд тодорхой түвшинд очингуудаа боломжлоод бүгдээрээ доллар болохгүй төгшөрчдөг байхгүй. Тэгэхээр эн чинь бол бүр их дарамтыг бол өгчдөг тийм. Энд чинь нөгөө одоо хөөс зохиомл зүйл ингээд бий болчдөг. Тийм болохоор ийм одоо үндэслэл байгаа болохоор одоо банкудтай бол та бүгд бас 50 хамглан тоонуудаа бас үзээч тийм. Гадаад худалдааны нөхцөл бол сайн байна. Түүх үеийн үн бол эх 1-2 жилдээ бол доктортой байхаар байна тийм. Тэгээд долларын хувьд бол хангалттай нөөц бол байна. Тэгээ ийм үед бас ингэж одоо богино хугацаанд шийдвэр гаргаж долларыг одоо хязгаарлалтанд оруулж хэрэггүй. Хоёрдугаар тэрвээ энэ ингээд цаашаа үргэлжлээд байх юм бол би бас хатуу хэлмээр байгаа. Монгол банк одоо шийдвэртэй алхам хийх хэрэгтэй. Монгол банкны үүрэг тий. Тэгээ Монгол банкын яг долларыг бол бага багаар нийлүүлж байгаа юм билээ л дээ. Нөөцөө бол удирдах нь бол зөв. Гэхдээ нөгөө талдаа бол энэ арт түүний бодит орлоготой холбоотой асуудал шүү дээ. Тэгээ энийг бас огцом хүртсэх юм бол бид нийтээрээ л энийг төлнө. Тэгэхээр үүн дээр бас тодорхой захиргааны арга хэмжээ шаардлагатай бол ах хэрэгтэй гэсэн юм байрсардаг. Тэгэхээр энэ төгрөгийн уналт нь зээлийн хүүтэй өөрөө яаж холбогдох вэ? Энэ чигээрээ суларсаар байл нөгөө зээлийн хүүч нь буурах хүлээлт нь илүү уртсаал худлаа болоод байгаа юм шүү. За мэдээж одоо маш хэмжээний зээл мөнгө зах зээл дээр гарлаа тийм. Нөгөө талд нь төсвийн тэлэлт яваад ямар нэгэн байдлаар одоо энэ 2019 оны төсвтээр тусагдсан одоо зардал өссөн ба шүү дээ. Ийм байдлаар ингээд явах юм бол мэдээж бараа бүтээгдэхүүний үн өсөх нөхцөл бол үүснэ. Иргэд гар дээрээ мөнгөтэй болохоор худалдаа авалт их юм. Төвөр дүнд нь инфляц өснө. Инфляцийг бол одоо хянахын тулд Монгол банк бол тодорхой арга хэмжээ аванд тохиолбол бодлогын хөвгөө өсгөн тий. Та бодлогын хөвгөө өсгөх юм бол нөгөө банкуд мөн адилхан хөвгөө өсгөжл таарна тий. Ингээд яг бодит одоо иргэдийн нөгөө орлого чинь бас тэр хэмжээгээр буурал юм шүү дээ. Тэгэхээр
ямар ч тохиолдолд бол энэ бол сайн зүйл биш ээ. Зээлийн хувьд бол шууд нөлөөлөл. Тэгэхээр энэ Төгрөгийн ханшийн сулрал нь гадаадын одоо хөрөнгө оруулалтад хэрхэн нөлөөлөх вэ? За энэ бол бас маш их нөлөөлнө. За гадны маш олон фандууд бол Монголд хөрөнгө оруулъя, Монголын үнэт цаасыг бас авъя худалдаа гэсэн эрэлт бол нэлээд байна. Яагаад вэ гэхээр манай эдийн засаг илүү эрүүлжиж байна. Сахилгаттай болж байна. Гадагшаага өгж байгаа сигналууд бол маш эерэг болж байна. Олон улсын валютын сангийн хөтөлбөр бол амжилттай сайн хэрэгжиж байна. Төсөв талд бол үнэхээр асуудлууд бол сайжирчлаа. Одоо санхүүгийн сектор талд асуудлууд бас байна. Тэгэхдээ энэ бол манай одоо зээлч зэрэглэлийг өсгөж гаднаас мөнгө босох юм боломжийг улам бүр ингэ нэмэгдүүлээд байна л да. За тэгэхээр мөнгө хийгээсэн хүмүүсийн хувьд бол мэдээж одоо доллар юм уу өөрийн улсын валютыг авчираад Монгол тушаалаа буцаад тэр мөнгө авах болохоор дахиад ханшны эрсдэлд бол орчин тэ. Хэрвээ бид нар ханшаа алдчих юм бол өмнөх шигээ одоо 2-3 жилийн дотор 2 дахин ханшаа алдчих юм бол 1 сая доллар орж ирж нэг 20% ашиг харсан хүн чинь буцаад 1 сая доллар нь 500 хэдэн мянган доллар аваад явна гэсэн шүү дээ. Алдчихна. Ийм муу жишээ бол байгаа. Тэгэхээр гадны хөрөнгө оруулалтыг үнэхээр татъя, эдийн засгаа босгоё, эдийн засгаа тэлье л гэж байгаа бол бид нар энэ ханшийн зөв доктортой бодлого явуулах хэрэгтэй. Доктортой бодлоготой. Тэгээ үүний тулд бол Монгол банк бол сангийн хамтаага одоо мөнгөнийхөө бодлогыг төсвийн бодлоготойгоо уялдуулах хэрэгтэй. Тэ. За дээрээс нь бас шийдэн бий байх хэрэгтэй. Тэ. Тэгээ үр дүнд нь бол одоо доктортой байдал бий болж чадах юм бол тэнд бол бизнес өргөждөг. За боломж бол бий болдог. За яг нэг санаа нэмээд хэлэхэд бол монголчууд ингээ яарад байна л да. Бизнес хийж байгаа хүн том бизнестэй болохгүй тий. Мөнгөтэй болохгүй. Монгол өөрөө маш хурдан одоо ингээд эдийн засгаа тэлэх гээд тий. Тэгэхээр ердөө хоёрхан л харагдсан байгаа эдийн засгт хэлгээд. Нэг нь бол гадны хөрөнгө оруулалтыг оруулж ирнэ. Гаднаас тэр долларыг оруулж ирнэ гэсэн үг. Тэр хэмжээгээр эдийн засгт хэл. Агуу бол гаднаас бол зээлнэ. Тэ. Үндсэн арга хэрэгсэл бол бид нар бол экспортыг л нэмэх ёстой л тэ. Гэтэл өнөөдрийн байдлаар бол яг түүхэн эдийн засгийн экспорт нэмэгдэж байна. Тэр нь бол гадаа зах зээлээс хамааралтай. Тэ. Тэгээ ийм тохиолдолд бол бид нар аль болох нөгөө нэмэн өртөгшин гэсэн үйлдвэрлэл хурдан хөгжүүлээд хажуугаар нь богино болон дунд хугацаанд бол энэ гадны хөрөнгө оруулалтуудыг нэмэх за хөнгөлөлтөө гадны их усруудыг бол орж ирэх нь бол маш чухал юм аа. За баярлалаа танд. Тэгэхээр бид энэ 7 хоногийн Defacto Тоймоор бол 3 сэдвийг онцлоо. 2019 оны төслийн онцлог, тэгээд Эрдэнэтийн хэрэгт ер нь юу болоод байгаа юм бэ? Энэ хэрэг ер нь дуусах юм уу гэдэг сэдвийг мөн Төгрөг суларсаар байх уу гэсэн мэдээллийг бол онцлоо. Тэгэхээр студид бидэндээ хамт байж байсан танд их баярлалаа. Тэгэхээр бид яг энэ сэдвээрээ бол 8 цагаас буцаад яг англи хэл дээр Defacto Тойм нэвтрүүлэг явна. Мөн яг энэ хугацаанд бол Facebook-ээр жаргал Defacto хуудасаар бол яг энэ нэвтрүүлэг лайв явж байгаа. Хэрвээ та гэртээ одоо байхгүй үзэж амжихааргүй байгаа бол одоо онлайнаар үзэх боломжтой байгаа шүү. Үзэгч та бүхэнд баярлалаа. Шинэ 7 хоногийн ажил үйлсэд нь амжилт хүсье.